Эрхэм үзэгч, оюутан сурагч та бүхэнд Гэрэлт ирээдүй дунд сургуулийг онцлон танилцуулъя. Солонгосын хөрөнгө оруулалттай Гэрэлт ирээдүй дунд сургууль нь 1997 онд байгуулагдсан бөгөөд Монгол улсад бүх талаар хөгжсөн удирдагч бэлтгэх эрхэм зорилготой үйл ажиллагаагаа явуулсаар байна. 몽골은 앞으로 세계 Монгол улс цаашид дэлхийн нэг номерын улс болно. Үүнд хүрэхийн тулд нэгэн шаардлагатай зүйл нь бэлтгэгдсэн хүн юм. Гэрэлт ирээдүйн сургууль нь ёс суртахуун, гадаад хэл, техник технологиор дамжуулан зөв хүн, бэлтгэгдсэн иргэнийг бий болгодог. Ухаалаг эцэг эх та бүхэн Гэрэлт ирээдүйн сургуулийг сонгоорой. 되어 주시기를 부탁합니다. Тус сургууль нь таван тал сургалтаар дамжуулан оюуны чадамж, сэтгэлийн тэнхээ, эрүүл бие бялдар, өөрийгөө удирдах болон бусадтай харилцах чадваруудыг эзэмшүүлэхээс гадна бага болон суурь боловсролд зориулагдсан Солонгос улсын хөтөлбөр болох хүүхдийн сэтгэхүйг хөгжүүлэх техник технологийн хичээлийг шинээр нэвтрүүлээд байна. Хичээлийг тэргүүлэх зэрэгтээ доктор, магистр, зөвлөх болон заах арга зүйч, Солонгос англи хэлний мэргэжлийн өндөр зэрэгтэй гадаад багш нар олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн боловсролын шинэчилсэн тогтолцоог хөтөлбөртөө уялдуулан ордог байна. За, манайх олон улсын Гэрэлт ирээдүйн сургууль 1-ээс 3 дугаар ангид Grape Seed гэсэн олон улсын сургуулийн одоо англи хэлний төсөл хэрэгжиж байгаа. Энэ төсөл нь дэлхийн 17 оронд явагддаг. А энэ төслөөр Монголд бол цөөхөн сургуулиуд явж байгаа гэдгийг хэлэх хэрэгтэй байна. Тэгээ энэ одоо төсөл нь бүхэл бүтэн багшийн гарын авлага, сурагчийн гарын авлага, дууны CD, мөн түүнчлэн бас янз бүрийн номнууд, тарааж өгөх материалтай. Таны хүүхэд суралцах бүрэн боломжтой тав тухтай орчин, тохилог, анги танхим, уншлагын сургалт явуулдаг номын сан, хүүхдийн авьяас чадварыг нээн хөгжүүлэх урлагийн заал, мөн бие бялдар хөгжүүлэх спорт зал зэрэг орчин үеийн сургалтын нөхцөл нийцсэн анги танхим болон техник хэрэгслээр бүрэн хангагдсан гэдгээрээ давуу талтай. Гэрэлт ирээдүйн сургуульд миний хоёр хүү сурдаг. А Гэрэлт ирээдүйн сургуулийн юун таалагдаад би энд хүүхдүүдээ сургаж байна вэ гэвэл англи солонгос хэлнийг гүнзгийрүүлсэн сургалттай, дээрэс нь байгалийн ухааны хичээлийг гүнзгийрүүлж ордог. Заавал хүүхэд маань математикч, физикч байх албагүй, зөв хүн болж төлөвших ёстой гэсэн зарчмыг баримталдаг учраас энэ сургуулийн сургалтанд нь би илүү их найдаж хоёр хүүгээ энэ сургуульд сургаж байгаа. 산산 능력을 키워주는 학교. Манай сургууль сэтгэлийн тэнхээ суулгадаг сургууль. Our school teaches us how to communicate very well. Хаягийг та бүхэнд дуулгая. Сонгино хайрхан дүүрэг 21 дугаар хороолол нийгмийн даатгалын хэлтсийн урд Гэрэлт ирээдүйн сургууль байрлаж байна.